За бүгдээрээ сайн байцгаана уу. Тэгээ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ бүгдээрээ одоо эзний үгийг харахаас өмнө хамтдаа эзэн бурхан танд залбирцгаая. Эзэн бурхан минь танд бид нар энэ цагийг даатгая. Таны үгээс харахын цагийг та өрөөж өгөөч. Үнэхээр таны та бидний зүрхсэтгэлд үгээ хэлээрэ. Та бидний итгэлийг босгон байгуулж өгөөч. Та өрийг илэрхийлээч. Өрийгөө та бидний дотор үнэхээр бодитой болгож өгөөч. Эзэн минь та энэ цагийг өрөөж өгөөж, ажиллаж өгөөж, бас хамгаалж өгөөч гэж танаас би Есүс Христ таны агуу хүндтэй нэрээр би залбирч байна. Амен. За өнөөдрөөс бид нэр 1-р Петр загтлаас явах болно. Тэгээд цуврал номлол өнөөдрөөс ингэ эхэлж байна. За тэгээд бүгдээрээ шинэ гэрээний 1-р Петрийг гаргаад уншия. 1373 дугаар утсан дээр. 1-р Петрийн 1-ийн 1-12. Есүс Христийн илч Петрес, Понт, Галат, Каппадок, Аз болон Битүнд тархсан төр суурьшигч нарт та нар Бурхан эцгийн урдаас харсны дагуу сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байх болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон билээ. Нигүсэл ба амар таймн нь та нарт улам ариун болох болтугай. Эзэн Есүс Христийн мань Бурхан ба эцэг магтагдах болтугай. Учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгчдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдварууд мөхөшгүй, бузартаагүй, алга болчихгүй бөгөөд та нарын төлөө тэнгэрт хадгалагдсан өв өөд дахин төрүүлсэн. Эцсийн үед ичлэгдэхэд бэлэн буй авралын төлөө та нар итгэлээрээ Бурхны хүчээр хамгаалагдсан гэжээ. Хэдийгээр та нар идүүгээ түр зуур, шаарлагтай бол элдвийн сорилтод зовсон ч үүндээ үлэмж баярлдаг аа. Ингэснээр итгэлийн чинь шалгуур галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн ишлэл дээр магтаал, алдар, хүндлэлт, хүндэтгэлд хүрэх юм а. Та нар түүнийг хараагүй ч түүнийг хайрладаг. Идүүгээ та нар түүнийг харахгүй байгаа ч түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярлдаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн авралыг олж авна. Энэхүү авралын тухайд гэвэл та нарт ирэх нэгүслийн тухай иш үзүүлч гэсэн иш үзүүлэгчэд анхааралтай судалж лавлан өөрсдөд нь байсан Христийн сүнс аль үе болон хэнийг заасныг нягталж үзжээ. Учир нь Христийн зовлон ба дараа нь ирэх алдрыг тэр урдаас айлтсан байжээ. Тэнгэрээс илгээгдсэн ариун сүнсээр та нарт сайн мэдээг номсон хүмүүсээр дамжуулан идүүгээ та нарт тунхаглагдсан эдгээр зүйлийн тухайд иш үзүүлэгчэд өөрсдөө бас харин та нарт үлчилж байсан болох нь өөртөд нь ишлэгдсэн юм а. Тэнгэр илчүүд ч үүнийг харахыг хүсдэг ээ. За. 1-р Петр загтал маань бидний мэдэх Есүс Христийн дагалдагч байсан Петрийн бичсэн загтал байгаа. Тэгэхээр бид нар Петрийг Есүстэй хамт явж исэн Есүсийн 12 дагалдагчийн нэг гэдгийг бид нар мэднэ. Есүстэй хамт 3 жил хамт явж аялж, суралцаж, Есүстэй хамт бүх талаар одоо байж суралцаж явсан хүн. Гэхдээ харин харамсалтай нь Есүсийг баривчлагдахад Есүсээс урвсан хүн. Гэхдээ харин Есүс амьсныхаа дараа Петрийг өөрлөөгөө дахин дуудаад, итгэлийг нь босгон байгуулад, тэр өөрөөс нь урвсан гэмнүглийг нь уучлаад, харин чи миний хонин сүргийг тижээгээрэй гэдэг үүрэг даалгаврыг Петр төгсөн байдаг. Тэгэхээр Петр маань эндээс харах юм бол Есүсийг дагаж явсан, гэхдээ Есүсээс урвсан, харин тэр гимнүглээсээ гимшээд, үнэхээр Бурхны өмнө ирж гимшээд, өөрчлөгдөд, итгэл дээрээ дахин босоод Бурхны арт түмний хончин буюу Бурхны арт түмнийг халамжлагч болж өссөн гэдэг нь эндээс харагдаж байгаа. Тэгээд энэ загтлыг Петр манай ерний 60-ад оны үед яг энэ загтлын 1-р эшлэл дээр гарч байгаа тэр Понт, Галат, Каппадок, Аз, Битүнд байгаа итгэгчдэд зориулсан бичиж байгаа. За тэгээ хэрвээ газрын зурагаас бид нар энэ хотуудыг, энэ дүүргүүдийг харах юм бол одоогийн Туркийн төв болон хойд хэсгийн нутгаар байсан шинэ гэрээний үеийн газар нутаг байгаа. За тэгэхээр нэгэн цагт итгэлээсээ урууж байсан нэгэн хүн яаж ийм итгэлтэй болов? Яаж ийм өөрийгөө бүр 1-р эшлэлээр хэлсний дагуу Есүс Христийн
илч гэж хэлэх хэмжээнд тийм сайн одоо итгэлтэй болж итгэл дээрээ бас босон байгуулагдаж босчир чадваа гэдэг их сонирхолтой. За тэгвэл өөрөө нэгэн цагт алдаж байсан энэ хүн энэ захидлыг хүлээж авч байгаа хүмүүст юу гэж хэлж яаж сүмөр анхааралтай харъя. За тэгэхээр энэ захидлыг хүлээж авсан хүмүүс маань итгэл дээрээ итгэлээсээ болж хавчигдэн гадуурхагдаж дормжлогдсон нян зүрийн эсэргүүцэлтэй тулгарч исэн хүмүүс. Энийн захидлаа бичиж байгаагаас нь харагдана. А тэгээ тийм учраас Есүс Христэд итгэх итгэлийг нь энэ Петр хамгийн голчлон анхаарч тэднэрт хэлсэн байгаа. Тэгээд би энэ номлолыг бэлдээд тэгээд энэ номлолдоо би нэгэн ийм нэр өгсөн. Таны итгэл хэр үн цэнтэй вэ гэж. Яг энэ 1-12 дугаар эшлэл дээр таны итгэл хэр үн цэнтэй вэ гэдэг асуулт эндээс гарч ирж байгаа. За бүгдээр эхлээс нь харъя. 1-р эшлэл дээр Есүс Христийн илч Петрэс Понт, Галат, Каппадок, Аз болон Битүүнд тархсан төр сууршигч нарт гэж хэлж байгаа. За мэдээж энэ бол загасчин байсан Петр маань тэгвэл одоо хүмүүсийн төлөө бурхны хүмүүсийг хүмүүсийн загасчин болоод Есүс Христийн сайн мэдээг тунхаглагч илч болж томилогдоод одоо энэ газруудад байгаа итгэгчнэрт хандан захидал бичиж байгаа. За тэгэхээр энд итгэгчд маань бол за юудэ хүмүүс ч байсан байгаа. А бас дээрэс нь юудэ биш итгэгч хүмүүс ч гэсэн энд байсан байгаа. Тэгээд хэрвээ 2 дугаар бүлгийн 9 дээрээс харах юм бол энэ захидлын 2-ын 9 дээр яг энэ захидлыг хүлээж авч байгаа хүмүүсийг Петр та нар бол ариун тахилчид сонгогдсон угсаа ариун үндэстэн бурхны нандин өв гэж нэрлсэн байдаг. Тэгэхээр эндээс харах юм бол итгэгчд маань үнэхээр юдэ болон юдэ бос хүмүүс аль аль нь байсан гэдэг нь эндээс харагдаж байгаа. За тэгээд дээрэс нь 2 дугаар эшлэл дээр та нар бурхан эцгийн урдаас харсны дагуу сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байх болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон билээ. За тэгэхээр энэ дээр хэлэхдээ энэ хүн хэцүү байдал байгаа хүмүүсийг хамгийн түрүүнд Петр юу гэж хэлж байна гэвэл та нар бол бурхны сонгогдсон арт өмн шүү гэж хэлж байгаа. Бурхан та нарыг сонгохтой бүр аль урдаас та бүхнийг сонгосон юм аа. Бурхан та нарыг сонгоно гэдгээ бүр аль эдийн төлөвлөсөн байсан. Та нарын итгэлээр Есүс Христээр ирж Бурханаар сонгогдсон нь бол Бурхны аль эдийн төлөвлөгөөний дагуу явж байгаа шүү гэдгийг хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр хэлж байгаа нь мэдээж бид нэр Бурханаар сонгогддог, а нөгөө талдаа бас бидний итгэл бас байдаг. Бурхан биднэрт итгэх үү итгэхгүй юу гэдэг сонголтыг өгсөн байдаг. Тэгэхээр эндээс харвал нэг талдаа Бурхны урдаас сонгосон сонголт байж гэн, нөгөө талдаа бид нар итгэлээрээ Есүс Христийг бас хүлээж авах сонголт байгаа. Тэгэхээр энэ хоёр зүйл хоёулаа одоо нэг нэгнийг үгүйсгдэг зүйл бол ерөөсөө биш. Энэ бол хоёулаа үнэн, хоёулаа хүчнтэй. Харин яаж ийм байж чадах юм бэ гэдэг бол зөвхөн хүний тарих ухаан л оюун ухаан л ойлгож дийлэхгүй байгаа болохоос биш. Бурхны хувьд бол хоёулаа боломжтой. За тэгээд цааш нь та нар бурхнаар сонгогдохдоо ямар зорилгоор сонгогдсон бэ гэвэл сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байх болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон гэж. За тэгэхээр энэ дээр хэлсний дагуу биднийг ариун сүнсний ариусгалаар нэгсэндөө бид нэрийг энийг би юу гэж ойлгож байна гэвэл бид нар Христ дээр ирснийхаа дараагаар бид нар гимнүглээсээ ариусгагдах тэр үйл явц үргэлжилсээр байдаг. Бид нар гимнүглээсээ салах, гимнүглийнхаа хүлээснээс тайлагдах үйл явц амьдралын маань туршид үргэлжилсээр байдаг. Тэгвэл тэрний төлөөч бас Есүс Христэд дуулууртай байхын тулд сонгогдсон гэж. Есүс Христэд дуулууртай байна гэдэг нь Есүс Христийг хүлээж авах тухай, Есүс Христэд итгэж найдах тухай. Тэгээд тэр Есүс Христийн үгэнд дуулууртай байх тухай хэлж байна гэсэн үг. За тэгээд дөрөвдүгээрх нь болохоор тэр цацуулахын тулд гэж хэлсэн байгаа. Та нар түүний цусаар цацуулахын тулд. За энэ нь бол ямар дүрслэл хиллэг вэ гэхлээр хуучин гэрэн дээр тахлын цусыг өргөөд тахлын цусыг ингээд сүрчиж цацдаг байсан. Тэгснээрээ тухайн гим нүгэл уучлагдлаа гэдгийн нэгэн илэрхийлэл байсан. Тэгвэл яг энэ дээр хэлж байгаа энэ хиллэгийг бид нар махчилж мэдээж ойлгож болохгүй. Харин биднэрийн гим нүгэл
уучлагдахын төлөө бид нар гин нүглийнхаа шийтгэлээс чөлөөлөгдөхийн тулд бид нар ял зэмгүү гэж Бурхны өмнө тооцогдохын тулд Бурхан биднийг сонгож авсан гэж хэлж байгаа. За. Үнэхээр эндээс харах юм бол Бурхны гуруулыг гуруулангийн энэ Петр энд дурж байгаа. Есүс Христийг, Бурхны эцгийг, ариун сүнс гэд. Тэгэхээр үнэхээр бидний итгэл, бидний авралын үйлсэд Бурхан биднийг аврах ажилд Бурхны гуруул гуруула оролцож байгааг энд харж байна. За, чааш нь явь. 3-4 дугаар шүлэл дээр. Эзэн Есүс Христийн маань Бурхан ба эцэг магтагдах болтугай. Учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгсдээс амьдсан Есүс Христийн амьллаар биднийг амьд найдвар өөд мөхөшгүй, бузартаагүй, алга болчихгүй бөгөөд та нарын төлөө тэнгэрт хадгалагдсан өвөөд дахин төрүүлсэн гэж байна. Зам дээр энэ үнэхээр бидний итгэлийн тухай энд хэлж өгч байгаа. Тэгэхээр бид нар ямар итгэлийн төлөө, ямар итгэлээр аврагдсан бэ гэхлээр хамгийн түрүүнд Бурхны өршөөлөөр гэж. Бурхны өршөөлөөр. Бурхан үнэхээр биднийг хайрласан да, биднийг өрөвдсөн да, биднийг инэрэн нэгүүлсэн дэ. Бурхан биднэрт өршөөлөө үзүүлсэн. Тэрнээс биш бид нар сайн да, бид нар агуу зүйлсийг хийсэн дэ, эсвэл би цуглаанд сайн явсан да юм уу, эсвэл би олонний төлөө сайн үйлсийг хийсэн дэ би аврагдж байгаа биш. Харин Бурхны өршөөлөөр бид нар Есүс Христээр аврагддаг гэдгийг хэлж байгаа. А тэгээд цааш нь өршөөлөөр аврагдаад үхэгсдээс амьдсан Есүс Христийн амьллаар гэж байгаа. Есүс Христийн амьлал бидний аврал итгэлтэй холбоотой гэдгийг энд хэлж өгч байгаа. Тэгээд энэ амьллаар дамжуулан биднийг амьд найдвар өөд биднийг аварсан юм а гэж байгаа. Дахин төрүүлсэн гэж. Тэгвэл үнэхээр бидний итгэл найдвар бол амьд найдвар. Бидний итгэл нь нэгсэндэ бодитой гэсэн үг. Бидний итгэл нь зүгээр нэг хий хоосон гэсэн үг биш. Бидний итгэл нь найдварыг авчирдаг ирээдүйд биднэрт тодорхой үр дүнд хүргэх. Тэр үр дүн юу вэ гэвэл одоо энэ цаашаа бид нар харах юм бол гарч ирнэ. Тэгэхээр үнэхээр бидний итгэл нь тэр найдвар нь юугаараа хоосон биш юм бэ? Тэрний баталгаа нь юу юм бэ гэвэл Есүс Христийн амьдрал гэж хэлж байна. Есүс Христийн амьдрал нь хэрвээ үний юм бол бидний найдвар нь бодтой гэсэн үг. Бидний найдвар нь амьд гэсэн үг. Бидний найдвар нь хоосон биш ээ гэсэн үг. Хэрвээ Есүс Христ үхлээс амьсан нь үний юм бол яг тэрэн шиг баталгаатай найдвартай бидний итгэл байх нэ. За тэгээд чааш нь бас бүр Бурхан биднийг өршөөлөөрөө аврааж зогсохгүй Есүс Христийн үхлээс амьсан амьллаар бидний найдварыг баталгаажуулаад зогсохгүй бүр мөхөшгүй, бузартахгүй, алга болохгүй тэнгэрдэх өвийн төлөө биднийг дахин төрүүлсэн гэж. Нэгэсэндэ бид нар тэнгэрт биднэрт бас өв тэнд хүлээж байгаа гэсэн үг. Тэр өв нь энэ дэлхий дээр байдаг шиг хулгайч авдаггүй. Хин нэгэн одоо хулган ирээд одоо юу хин нэгэн гэн хулган одоо амтэн янз бүрийн зүйлд идэгдээд алга болцдог тийм зүйл биш. Мөхөж устдаггүй, алга болдоггүй, үн цэн нь алдагддаггүй тийм өвийн төлөө Бурхан биднийг дахин төрүүлсэн гэж хэлж байна. Энэ дэлхий дээр байгаа эд баялаг тодорхой үн цэнтэй байдаг. Гэхдээ тэр үн цэн хизээ нэгэн цагт бас алдагддаг. Өнөөдөр үнэтэй байгаа зүйл маргааш үн цэн нь хуу унаж болдог. Өнөөдөр маш үнэтэй байгаа хувцас маргааш зах зээл дээр үн нь навс унаж болдог. Яг тэрнтэй адилхан. Тэгвэл энэ дэлхийн эд баялаг үн цэнэ алддаг бол харин дэлхийд тэнгэрт байгаа бидний өв бол мөхөхгүй, бузартахгүй, алга болохгүй тийм өвийн төлөө эзэн биднийг дахин төрүүлсэн гэж. Тэгээд эндээс харах юм бол хамгийн нэгдүгürt миний хэлэх нэг зүйл бол бидний найдвар бол амьд буюу бодтой. Есүс Христийг ирнэ гэсэн бидний итгэл найдвар гэсэн үг. Тэр нь найдвартай бодтой амьд гэсэн үг. Есүс Христэд итгэж байгаа миний бидний итгэл нь өөрөө амьд гэсэн үг. Тэр нь бодтой гэсэн үг. Юугаар баталгаажиж байгаа ихлээр Бурхны өршөөлөөр Есүс Христийн амьлснаар Бурхан бас биднэрт Тэнгэрт өвийг хадгалж байгаа гэдгээрээ бидний найдвар бол амьд бодтой гэдгийг хэлж байгаа. Нэгэсэндээ бас Бурхан бидний итгэл аврал бол
бурхны хүчээр хамгаалагдсан байдığım шүү гэдгийг энэ 5 дугаар эшлэл дээр хэлж байгаа. Цөмөр харъя. Эцсийн үед ишлэгдэхэд бэлэн буй авралын төлөө та нар итгэлээрээ бурхны хүчээр хамгаалагдсан гэжээ. Бидний итгэл нь Есүс Христийг эргэж ирэх үед гэсэн үг. Эцсийн мөчөд Есүс Христийг эргэж ирэхэд бид нар итгэлээрээ бурхны хүчээр бидний аврал хамгаалагдсан гэсэн үг. Нэгсэндээ бидний аврал нь миний хүчнээс хамаарахгүй, миний хэр их одоо тууштай, хэр их одоо миний хичээл зүтгэлээс миний аврал хамаарахгүй гэсэн үг. Харин миний аврал нь бурхны хүчээр хамгаалагдсан байдаг. А энэ миний авралын нөгөө тал нь өөрөө бас итгэл байна. Нэг талдаа итгэл, нөгөө талдаа бурхны хүчээр хамгаалагдсан гэж. За чааш нарыг 6-аас 7 дугаар эшлэл. Хидийгээр та нар идүүгээ түр зуур шаардлагатай бол элдвийн сорилтод зовсон ч үүндээ үлэмж баярладаг. Ингэснээр итгэлийн чин шалгуур галаа шалгагдах, мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн ишлэл дээр магтаал алдар хүндэтгэлд хүрэх юм а гэж. За энэ дээр итгэлийн сорилтын тухай ярьж байна. Бид нар Есүс Христэд итгээд амьдарч байхад бид нар итгэлийн хувьд янз бүрийн сорилтанд ордог. Хүмүүс бид нарыг Есүс Христийг гэж хин бэ гэж биднээс сорьж асуудаг. Чиний итгээд байгаа итгэл чинь ийм тийм гэж доромжилж хэлж магадгүй. Есүс Христэд чиний итгэдэг итгэл чинь ийм утга учиргүй гэж бас хэлж магадгүй. Харин янз бүрийн байдлаар бидний итгэлд сорилт ирдэг. Итгэлээсээ болж хүн хавчигдах, гадуурхагдах зүйлтэй ч тулж болдог. Харин тэгвэл энд хэлж байгаа нь 6-аас 7 дугаар эшлэл дээр та нарын итгэлийн сорилт бол түр зуурын шүү гэж хэлж байгаа. Тэр бол насан туршид байнгын та нарын одоо тэр сорилтын дунд та нар байна гэсэн үг биш. Харин та нарын сорилт түр зуурынх байгаа шүү. А нөгөө талаас та нарын энэ сорилт чинь бол та нарын итгэлийг шалгаж байгаа юм шүү гэж хэлж байгаа. Алтыг галаар шалгаж, цэвэршүүлж, улам гоё болгодогтой адилхан бидний итгэлийг сорилт тэгвэл яг тийм чанартай болгож идэг. А гэхдээ энэ дээр та нар итгэлийнхаа сорилтанд орсон ч гэсэн та нар баярлдаг гэдгийг нь тэлж гэж хэлж байгаа юм. Ингэснээр та нарын итгэл чинь та нар Есүс Христийн ишлэл дээр магтаал алдар хүндэтгэлд хүрэх юма гэж хэлсэн. Тэр нь юу гэхээр үнэхээр жинхэнэ галаар шалгагдсан итгэл нь эцсэдээ Есүс Христэд өргөх алдар магтаал хүндэтгэлд очдөг юма гэж хэлж байгаа. За тэгээд Есүс Христэд итгэнэ гэдэг бол үнэхээр итгэлийн сорилтын дундуур явдаг гэдгийг би хэлий. Есүс Христ хүртэл өөрөө итгэлийн сорилтанд орсон. Сатан хүртэл сатан Есүсийг итгэлийг нь сорьж исэн. Өөртөө итгэх нь үү эсвэл бурханд бүрэн найдах нь үү гэдгийг нь сатан шалгаж сорьж исэн. Яг үнтэй адилхан бидний амьдралд итгэлийн сорилттой тулгарх үе ирдэг. За тэр нь бидний найз нөхдөөс байж магадгүй, бидний ажил хамт ажилладаг хүмүүсээс байж магадгүй, эсвэл бүр ахын дүүсээс ч байж магадгүй, эсвэл танихгүй хүмүүсээс ч байж магадгүй. Харин тэгвэл тэр сорилтыг бид нэр яаж туулах уу, давах вэ гэдэг бол бидний хувьд итгэлийн маань сорьж байгаа гэсэн үг. Тэгээ харамсалтай нь зарим хүмүүс итгэлийн ийм сорилтанд орохороо итгэлээрээ ундаг, тэгээд итгэлээ хаяад явдаг. Жишээлбэл гим нүглийн сорилт орж ирдэг. Гим нүгэл, оо чи бид нартай уугаач, наригаач, сингээч, дуртай ямаа хийгээч, ингээд сайхан энэ дэлхийн хүмүүс яаж амьдарч ийн, яг тэрэн шиг чи сайхан амьдраач, ингээд уугаад, сингээд, наригаад яваач ээ гэж. Тэгтэн би тэгж явах уу? Эсвэл би итгэлээрээ ад үзэгдээд өө инэг Есүсийн гэж хэлээд би тэрийг эсвэл би үгүй гэж хэлэх үү гэдэг тийм сорилтанд ордог. Яг тэр үед тэгвэл бид нар юуг бодох ёстой вэ гэхлээрэ. Хэрвээ миний итгэл үнэхээр жинхэнэ бөгөөд бодитой бол би тэр сорилтыг давж чадна гэсэн үг. Хэрвээ бидний итгэл надаас ямар ч төлөөс шаардахгүй, надаас ямар ч золиос шаардахгүй байгаа бол тэр бол жинхэнэ итгэл биш ээ гэсэн үг. Би дахиад хэле. Миний итгэл надаас ямар ч төлөөс шаардахгүй, золиос шаардахгүй байгаа бол энэ бол жинхэнэ итгэл биш. Хэрвээ итгэл танд үн цэнтэй бол та үн цэнийг нь заавал төлнө. Итгэл танд хэрвээ тийм чухал биш юм бол
та тэр төлөөсийг төлөхгүй. Тийм учраас итгэл, итгэлийн сорилт маань бидний итгэлийн үн цэнийг нэгэсэндээ илчилдэгэ гэсэн үг. Бурхан үнэндээ биднэрт авралыг үнгүү өгсөн. А гэхдээ харин тэр үнгүү авсан бэлгийг бид нар хэр үн цэнтэй вэ гэдгийг бидний сорилт биднэрт харуулж өгдөг. Үнэндээ Бурханы өгсөн үнгүү бэлэг бол мөнхийн үн цэнтэй. Харин тэгвэл бид нар Бурханы өгсөн бэлгийг тэр сорилтоор л өөрийнхөө хувьд би үн цэнэ өгж ийнү, энэ надад ач холбогдолтой гэж үзэх үгүй юу гэдгээ сорилтоос бид нар хардаг гэсэн үг. Тэгээ Библийн орчуулагч илгээлтийн эзэн байсан William Carey гэдэг хүн ингэж хэлсэн байдаг. Надад Бурхан бие, түүний найдвартай үг нь бас бие. Бүх хүмүүс намайг орхисон ч, намайг хавчиж доромжилсон ч, Бурханы найдвартай үг нь суурилсан миний итгэл найдвар бүх бэрхшээлээс хавьгүй дээгүр сөрөн гарч ирэх болно. Би бүхий л зовлон бэрхшээлээс галаар цэвэршүүлэгдсэн алт мэд гарч ирнэ гэж хэлсэн байдаг. William Carey-гийн түүхийг амьдралынх нь намтрыг нь хэрвээ таамжхан бол ямар их зовлон туулж, ямар их хүнд хэцүү бэрхшээлийн дунд илгээлтийн эзэн байж тэгээд Библийг орчуулсан бэ гэдгийг та ойлгож аав. Тэгэхээр үнэхээр энэ хүний хэлж байгаа тэр их бэрхшээл, зовлон, хавшлага, шорон, гяндан хүн нөхцөл байдал өвчин зовлон дундуур туулахдаа юу бодж исэн бэ гэвэл надад миний Бурхан бие, түүний найдвартай үг нь байгаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ бүх бэрхшээлийн дундуур би миний итгэл бол тэр бүхнээс дээгүр цойлон гарч ирэх болно гэж хэлсэн ба. Тэгээ William Carey-гийн бас нэгэн үг нь би үнэхээр дуртай. Бурханаас агуу зүйлсийг хүлээ, Бурханы төлөө агуу зүйлсийг оролд гэсэн үг гэдэг. Тэгэд энэ үг үнэхээр миний зүрхсэтгэл их ойрхон одоо хүрсэн тийм үг учраас би Facebook-ын дээр миний профайл зурган дээр байдаг. За тэгэхээр миний хоёрдугаар хэлэх зүйл юу вэ гэвэл сорилт бидний итгэлийн үн цэнийг мэдүүлдэг. Хэрвээ таны итгэл танд үн цэнтэй бол та сорилтыг давна. Хэрвээ таны итгэл танд тийм үн цэнтэй биш бол та сорилтанд магадгүй унана. За чааш нь 8 9 дэх эшлэлийг харъя. Та нар түүнийг хараагүй ч түүнийг хайрладаг. Илүүгээ та нар түүнийг харахгүй байгаа ч түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн авралыг олж авнаа. За үнэхээр энд Петрийн захилыг хүлээж авсан хүмүүс нь Есүстэй яг Петр шиг өөр шиг нь биеэрээ уулзсан хүмүүс биш байсан. Харин тэгвэл тэднэрт Петр юу гэж хэлж яанай гэвэл та нар хэдийгээр Есүсийг нүдээрээ хараагүй ч гэсэн харин та нар түүнд итгэдэг. Та нар түүнийг нүдээрээ хараагүй ч гэсэн түүнд та нар түүнийг хайрладаг гэж хэлж байгаа. Хайрладаг. Яагаад гэвэл та нар итгэдэг учраас. Тэгээд эндээс харах юм бол үнэхээр жинхэнэ итгэл нь хайр, баяр хөөргийг авчирдаг гэдгийг хэлж байна. Энэ бол миний хэлэх 3 дахь зүйл. Жинхэнэ итгэл хайр, баяр хөөргийг авчирдаг. Хэрвээ та Есүс Христэд үнэхээр шин сэтгэлээс итгэдэг бол амьдрал ямар ч байсан бэ, амьдрал хэцүүж бай, сайхан ч бай, ямар ч үед тэр итгэл чинь жинхэнэ юм бол танд жинхэнэ Есүсийг хайрлах хайрыг өгнө. Жинхэнэ Есүс баярлах баяр хөөргийг төрүүлдэг. Тийм учраас Есүс Христийг та жинхнээсээ итгэж, жинхнээсээ эзнийг хүлээж авч, жинхнээсээ эзнийг хайрласаа гэж би хүсэж байна. Хэрвээ таны итгэл жинхэнэ бол та эзнийг хайрлах хайр таны сэтгэлээс яахын аргагүй ундарна. Хэрвээ таны итгэл жинхэнэ бол, бодитой бол, танд тэр амьд найдвар нь байгаа бол та Есүс Христэд талархна, Есүс Христэд баярлах болно. За 10-аас 12 дугаар ишлэгийг харъя. Энэхүү авралын тухайд гэвэл та нарт ирэх нэгүслийн тухай иш үзүүлэгчд анхааралтай судалж лавлан өөрсдөд нь байсан Христийн сүнс аль үе болон хэнийг заасныг нэгтгэж үзжээ. За эндээс харах юм бол яг энэ хэсэг маань юу яриад байна гэхээр Есүс Христийг ирэхээс өмнө Бурхны илгээсэн иш үзүүлэгчд Есүс Христийг Машиах гэж ирэх болно гэдгийг тунхаглаж исэн. Тэр тунхаглаж исэн хүмүүс нь өөрсдөө хүртэл яг энэ хизээ юм бол
хинээр дамжин ирэх юм бол яах юм бол хизээ болох юм болоо гэж маш их судалж лавлаж бурхны үгээс бид нэр ирэлхийлж исэн гэсэн утгатай. Энэ иш үзүүлэгчд өөртөө Есүс Христийн тухай тунхаглаж исэн боловч бүрэн мэдлэг тэднэрт байгаагүй. Нэгэсэндо ирээдүйн тухай тэдний бүр тэлсэн ядан хүлээж Есүс Христ хизээ ирэх юм бол хаана ирэх юм болоо яаж ирэх юм болоо гэж хэлж ирснийг энд ирэлхийлж ирснийг энд хэлж байгаа. Тэр байтугай бүр тэнгэр элч нар хүртэл юу болохыг тэлсэн ядан харахыг хүсэж исэн гэж хэлж байгаа. Тэ үнэхээр бидний итгэл бол ийм үн цэнтэй шүү гэж Петр захидлыг хүлээж авч байгаа хүмүүстэй хэлж байна. Бидний итгэл бол мөнхийн үн цэнтэй. Бидний итгэл нь өөрөө жинхэнэ үнгүүгээр Бурханаас өгөгдсөн боловч өөрөө мөнхийн үн цэнтэй. Бидний итгэл нь бас Есүс Христийн амьлаар баталгаажсан амьд бөгөөд найдвартай шүү. Дээрээс нь бидний жинхэнэ итгэл бол бид нар жинхэнэ Есүс Христийг хайрлах хайрыг өгдөг баяр хөөргийг бас авчирд юм шүү гэдгийг хэлж байна. За тэгээд төгсгөл нь би та бүхэн нэгэн болсон түүхийг ярьж өгье. Америкийн нэгдсэн улсын Мэйн мужаас Бостон орсон нэгэн богино зайны нислэг явж байсан гинэ. Тэгэхээр энэ тухайн удирдлагын тэмдэглэл нэртэй журналын 91 оны 149-р дугаарт хэвлэгдсэн байт юм байна. За тэнд ямар үйл явдал болсон бэ гэхээр энэ жижиг онгоц хөөрснийхаа дараа арын хэсэгт сонин чимээ гарахыг нисгэгч Хенри Дэмзи сонссон байна. Нислэгийн удирдлагыг туслах нисгэгчтэй өгөөд өөрөө хоошоо очиод үзэхэд арын хаалга дутуу хаагдсанаас болоод нислэгийн үед хаалга салхинд савж нээгдэж онгогсон байгааг харсан байна. Тэгээд ойртойд очиход агаарын хүчтэй урсгалын улмаас нисгэгчийг хаалгаар гадагш сорсон байна. Арын хаалга онгорхоо байна гэдгийг мэдсэн дохоо өгөхөд нөгөө туслах нисгэгч маань тэр дохоог хараад за хаалга онгорхоо байна гэдгийг мэдсэн дээрээс нь бас нисгэгч бас хаалгаар гадагш унчглаа гэж мэдсэн байна. Тэгэд үүнийг радиогоор мэдээлсэн. Тэгэд хамгийн ойрхон онгоцны буудалд буух зөвшөөрөл аваад иргэн тойрны далайд нисгэгчийг хайх эрэл хайгуул хийгэрэй гэж хүсэлт явуулсан байна. Тэгэд онгоц удалгүй газарцсныхаа дараа нисгэгч Хенриг арын хаалганы шатнаас зуурчсан байгааг олж харсан байна. Хенри яаж ийж агаад тэр хаалгаар гадагшаа сорогдохдоо тэр хаалган дээр байсан шатнаас зуурч аваад тэгээд онгоц газарттал 10 минут тэр шатнаасаа зуураад тэлсэн байна. Онгоц 1300 метрийн өндрөөс 320 км цагийн хурдтайгаар доошоо бууж хахад тэр шатнаасаа зуурсаар л байсан. Тэгээд онгоц газардхад толгоогоо өргөж аваад өөрийнхөө амийг аварсан. Тэгээд Хенригийн тэр шатнаас зуурсан байсан тэр тас зуурсан байсан хурууг шатнаас салах гэж нэлээд хэдэн минут болжээ. За тэгвэл энэ бол яг болсон үйл явдал юм байна. Яг үүнтэй адилхан заримдаа бидний амьдралд хэцүү үе байдаг, бидний амьдралд хүнд бэрхшээл, бидний амьдралд сүрэн гарах хэрэгтэй шаардлагатай хүнд бэрхшээл, зовлон, өвчин юу л бол юуж бай магадгүй тулж бидний амьдралд ирж магадгүй. Тэгвэл энэ Хенри шатнаас зуурсаар байгаад онгоц буутал 10 минут тэсэж чадсан шиг бид нар бас заримдаа тэсэх хэрэгтэй болдог. Бид нар тэр итгэлээрээ зуурсаар байх хэрэгтэй байдаг. Тэгээд зуураад баймааргүй үе гэж бас бидний амьдрал байдаг. А тэгвэл харин яг энэ түүхэн дээр Хенри хэрвээ би тэсэхгүй нэ гэд хэрэг гавраа гараа сул тавьсан байсан бол юу болох байсан бэ? Хэрвээ гараа сул тавьсан байсан бол юу болохыг та бодож үзсэн үү гэж асуухтай адилхан хэрвээ та итгэлээсээ зуурахгүйгээр би тавья боли би бууж өгье би энэ итгэлийн замаар би цаашаа явахгүй гэвэл таныг юу хүлээж байгаа вэ гэдгийг та мэдэх үү? Яг Хенри хэрвээ гараа тавьсан байсан бол тэр тэнгэрээс доошо унаад тэгээд амь гарч чаднаа гэдэг бол бараг боломжгүй байх та яг адилхан. Хэрвээ бид нар Есүс Христэд итгэлээ орхих юм бол та юу хүлээж байгааг мэдж байгаа юу? Тэгээд би дахиад энэ сургаалын гурван чухал зүйлийг сануулъя.
бидний найдвар бол амьд буюу бодитой. Сорилт бидний итгэлийн үн цэнийг мэдүүлдэг. Тэгээд төгсгөлд нь жинхэнэ итгэл биднэрт хайр, Есүс Христийг хайрлах хайр, баяр хөөрийг төрүүлдэг. Тэм учраас би сургаалын ихэнд асуусан асуултаа дахиад асууя. Таны итгэл хэр үн цэнтэй вэ? Бэрхшээл, зовлон, өвчин, хагцал, зовлон ирэхэд таны итгэл хэр төсвөрлөдөг вэ? Та итгэлээ хэр хадгалахаар байна вэ? Тэм учраас та юунд итгэдэгэ, хэнд итгэдэгэ мэдэж аваарай. Бас тэр итгэл чинь таныг мөнхөд таныг хадгалах чадалтай, Бурхны хамгаалтандор, Бурхны өршөөлөөр ирээдүй хүртэл, ирээдүй эзэн Есүс Христ ирэх хүртэл биднийг хадгалах чадалтай, Бурхны нэгүсэл, Бурхны хамгаалтаар хамгаалагдсан итгэл шүү. Тийм учраас та энэ итгэлийг Есүс Христээс аваарай гэж би хэлмээр байна. Тийм учраас үнэхээр бидний итгэл бол мөнхийн үн цэнтэй итгэл шүү. Бидний найдвар бол бодитой, бидний найдвар эзний гарт бий. За тэгээ бүгдээр хамтаа залбирая. Эзэн Бурхан минь танд үнэхээр бид нар баярлаа. Та биднэрт итгэл найдварыг өгсөн. Тэр итгэл найдвар нь хоосон биш. Тэр итгэл найдвар нь Есүс Христийн амьлаар баталгаажсан. Үнэхээр амьд бас бодитой тийм итгэл найдвар. Тэр итгэл найдвараар эзэн биднэр альва сорилтыг давах боломжтой. Яагад вэ гэвэл та биднэртэй хамт учраас яагад вэ гэвэл тэр итгэлийг та биднэрт өгдөг, тэр итгэлийг хамгаалж байгаа нь та өөрөө билээ. Эзэн минь та биднэрт туслаач, та биднэртэй хамт ээж өгөөрэй. Тэгээ үнэхээр бид нэр итгэлийн замаасаа төрж бодлохгүй, гинүглийн зам руу орохгүй байхад эзэн минь та бидэнд туслаач. Үнэхээр итгэлийн замаасаа төрж бодлж байгаа нүхтүүдийг мань эзэн минь та өөрлөгөө хандуулаач, та өөрлөгөө ойртуулаач, та өршөөл нэгүслээрээ та авраач. Та бидэнд итгэлийг өгөөч. Жинхэнэ найдвар дээр суурилсан итгэлийг та бидэнд өгөөч. Есүс Христ тань бид нар өөртөө өргөн даатгая. Амен.